цаг байна. За нэг цаг одоо бичээд сидер ч юм уу жаваа дээр явуулж байгаа. За одоо нөгөө нэг динамик бишээр бодохоор ямар баяр бай гэдэг тоолохын тулд яг нөгөө бүх боломжийн шалах гэдэг дээр ингээд яг энэ жишээн дээр хідэн боломжтой зам байна вэ гэдэг. Энэ бол яг хамгийн богныл болчих юм байна шүү дээ, тий. А бүх боломж гэхээр нөгөө энэ хамгийн богноос гадна тэгэл дунд зэргийн уртаа бүр хамгийн урт мөрт гэдэг. Хамгийн урт гэдэг чинь ерөнхийдөө диагонал хэрэглээгүй гэсэн үг тий. Тэгэхээр диагонал хэрэглэгүүгээр бол явж байгаа замууд дас хамгийн урт гэж баг байхгүй та бүгдээрээ л ажиллах юм чи тий. Түрүү нэг ярьсан шүү дээ. Дээшээ дээшээ 2 яваад хажуу тийшээ 3 яваад тэгэхээр нэг хамгийн урт нь бол 500 юм байна. 500 байсныг бид нар 383 гэдэг. Тэгээ хамгийн дээд нь 500, хамгийн доод нь 383 юм байна. 600 юу вэ? Дээш яваад тий. Дээш яваад ингэж явсан ч ялгаагүй нөгөө тоо нь адилхан байна тий. Ягаад гэвэл хоёр л удаа дээдлийн дээшэ гарах нь шүү дээ тий. Тэгчээр буцаад доош явах гэж байхгүй буцахгүй гэсэн чинь зөвхөн дээш явах, доош явах гэж байна. Тэгээд хэрвээ диагонал ашиглахгүй бол бүх нөгөө үлдсэн бүх боломжууд нь диагонал ашиглахгүй бүх боломжууд бол 500 байх юм аа гэдэг. За, урт нь бол 500 байна бүгд эрэжлэхэн. А зүгээр бид нар тэрийг яг ингээд харж байгаа нөгөө хоёр л удаа дэше явах юм байна. Гурван л удаа баруун тийш явах юм байна гэж байгаа л болчлоо л та. Тэгэхээр чи бас их дэвшил болж байгаа шүү. А тэрнээс бүх боломжийн тоолсон болвол тий. За, эхлээд дэше яваад, тэгээд дэше яваад, тэгээд баруун тийш яваа, баруун тийш яваа, баруун тийш яваа гэдэг нэг боломж. Тэгснээр дэше явж ийсна. За, нэгэнд энд тулчих юм бол баруун тийш л явах юм байна. А энд ирснэ. Баруун тийш яваад, тэгээд дахиад дэше яваад ингээд явах юм бол ай бас л 500 даа. Гэхдээ нэг хоёр дахь боломж ч гэдэг юм уу те. Тэгээ бүр энд ирж байгаа дэше бол 3 дахь боломж гэдэг. Ингээд тоолох юм бол нилээ хэдэн боломж гарч байгаа. Тэгэхээр тийч нэг бүх боломжийг шалгах гэдэг аргын арга гадгаар явбал хэр их олон юм шалгах нь вэ гэдэг юм. Хэрэг баг та. Тэгэхээр ч одоо 1 ингээд 2 ингээд 3 ингээд 4 тэгснэ. Юу ч анханасаа дэше явах ойлчих гээд ингэвд ингэж яваад дэше яваад дэшегээ их боломж байвал дэшегээ их явдаг л гэж бодчих. Тийм бол ингээд нэг байна. Төрөчхөд 4 гарчлаа. Ингэж яваад юм ингээ 2 дахь нь ингээд 3 дахь ч гэдэг юм. Бүр ерөөсөө хаш яваад. Тэгээ явсараа хамгийн сүүлийнх нь ингээд хөвтэйгээр явсараа тулаад дэше явдаг ч гэдэг юм. Ингээд нэг бараг нэг 10 20 боломж гарах юм байна л да. Гэтэл дээр нь ийм юм гараад ичээ. Технологиуд гараад ичээ. Технологиуд оролцуулж тоолох юм бол яах вэ? Ингээд нэг уулт дээр хүрээд ирсэн чинь зөвхөн дээшээ баруун тийш явах гэсэн хоёр сонголтоос гадна голоор нь явах гэж гурав дахь боломж гараад ирдэ. Тэгэхээр айгүй тийм боломжийн тоо бүр ихсэгчэж байгаа гэсэн үг энэ технологиуд. Тэгэхээр яг бид нар ерөнхийдөө тэр нэг ОМО гэдэг юм яриад байж тээ. Тэс чим бол энэ юмнуудын тоог ойролцоогоор тоолж байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо юу гэдэг нь саяын технологи байх үед бол уулт зур болгон дээр шаху хоёр боломж гарна гэд үзье. Тэгээд зам маань бол 1 2 хэдэн уул зур дээр очих вэ гэхээр эхний уул зур дээр нэг шийдвэр гаргана. 2 дахь, 3 дахь, 4 дахь, 5 дахь ч гэдэг юм тий. 5 уул зур дээр шийдвэр гаргана гэнгүүт уул зур болгон дээр ийшээ явах уу тийш явах уу гэд харна гэх юм бол 2-ын 5 зэрэг болчих жоо гэсэн. Уул зур болгон дээр 2 боломж. Одоо замуудын цаар 2 дахь өгсөд явна гэх юм бол 32 боломж байгаа гэсэн. Гэж хэлж болно л доо. Гэхдээ 32-оос арай бага байна яа. Тэгэхээр чинь энэ уул зур дээр бол тий баруун тишээ гэсэн сонголт байхгүй шүү дээ. Тулцсан юм чинь. Тэгэхээр дээшээ л явна тийм сонголтгүй. Тэгэхээр нэг л сонголттой уул зурууд бас байх учраас арай цөөхөн л байл та 32-оос. Бид нэрээ сая 15 байна тий 15. Ерөнхийдөө гараар тоолвол яг бодтой тоон гарна. А зөвөр бид нар тэр 2-5 зэрэг 32 гэж гаргаад дараа нөгөө нэг гараар ингээд хүмүүс тоолохгүй тулд ерөнхийдөө жоохон тоомлчж байгаа гэсэн. Бүх уул зурлт хоёр салаална гэж бод. Гэтэл энэ салаалахгүй, энэ салаалахгүй те, энэ салаалахгүй нь сүүл тавих ингээд тотогшон хомогдчихж байгаа учраас салаалахгүй гэдэг юм чинь. Тэгэхээр ерөнхийдөө манай энэ жишээн дээр л 2-ын 5 зэрэг гэж байгаа болохоос нөгөө NM нь ингээд том болоо явчихсан гол энэ одоо бүр амар юм байна шүү дээ. 2-ын хитэн зэрэг гэдэг л алгоритм болно гэсэн. Манай нөгөө юу маань энэ брут форс маань бүх боломжийг шалгах алгоритм байна. За дээр нь бүр хэсгийг ер нь энэ тэр дигналтаа гингүүд хамгийн мота бүх блокуудыг наалтаа гэвэл 3-ын тэр 5 гэдэг тоо маань өөрөө бас яваад байгаа төсөл тө 5 гэдэг тоо маань ер нь юу тоо юм бэ гэхээр ингээд хөндлөн 3 яваад ийшээ 2 яваад гээд
Тэр хоёроо нэмчиж байгаа юм шиг л тоо шүү дээ. Нийлбэртэй тэнцсэн юм шиг. Энэ бол 2 3 гэдэг тоо гэж байна шүү дээ. Тэгэхээр хоёрын энэ дээр нэмэх нь юм гэдэг үнэлгээтэй гэж болно. Эсвэл дагналууд ороод зөвхөн 3 энэ дээр нэмэх нь юмжир гэдэг үнэлгээтэй нийт мал гэсэн. Нийтдээ 3 энэ дээр нэмэх нь юмжир гэсэн үйлдэх юм ээ. If шалгана. Нүцэн шалгана гэх юм. Тийм бол явчихсан. За тэгэхээр тийм exponential algorithm байна. Одоо энийг яаж багсах вэ? Махсах вэ гэдэг тал дээр. Тэгэхээр одоо яг багсах ямар арга байна вэ гэхээр энийг шинжлэх юм болгочихуу, үеш болгочих. За нэг гоё Excel олж авах хэрэгтэй байна. Excel дээр зурх юм гоё юм шүү. Одоо Excel ч үлээ Excel гэдэг үү. За. Энэ жижиг жишээ байгаа нь бол сайн хэрэг. Жижиг жишээн дээр зурчих тэр 2-ын энэ зэрэг 2-ын энэ дээр нэмэх нэм зэрэг гарах нь уу? 38-аар том болчихлоо тийм. За. За энийг яа болгочих вэ? Газар хадгалчих юу юм? Юу чи юм хадгалчих. Аа. Нөгөө нэг хичээл чи юу лээ? Энд чинь 201 лөө. CS 201 юм шиг ингэж CS 201 хадгалчих явуучнал тоочно. За энэ дээр 12 л одоо ч 10 шалгана. За. За ингээд амар хувааж жагаад энэ ч надаа нэг зөв зааж өгсөн юм аа. За. Тэгээд яг энэ жижигхэн жишээн дээр л бид нөгөө одоо нөгөө одоо гарчаад байгаа brute force шиг нүлэг нь аюу муухай юм болчиход шээ. О гэснээ 2-ын энэ дээр нэмэх юм зэрэг. За 3-ын чааж магадгүй тий. 3 гэвэл бүр баларсан юм байна. Ийм болчиход байгаа. Тэгэхээр энийг яаж багсах вэ гэдэг тал дээр. Тэгэхээр л яг нөгөө нэг динакрош гэдэг чинь бодлого жижиг жижиг хэсэгт хувааж байгаа гэж хэлдэг тий. Нэг тийм ихе ерөнхий зарчим яриад байгаа шүү дээ. Энэ бол 3-ыг 2-ыг харьцах нь 3 гэсэн бодлого байна. А гэтэл бид нар 2-ыг харьцах нь 3 тий. 3-ыг харьцах нь 2 ч юм уу тий. 3 багантай 2 мөртөө бодлого байна. А бид нар энэ бодлогоо ингээд жижигхан хуваачих юм бол жижиг бодлогоудад хуваагаад тэгээд тэр бод жижиг бодлогоудаа бодож чадах юм бол тэр хариунуудаа нийлүүлж аваад энийхээ хариу гаргачих гэдэг юм. А тэр жижиг бодлогоо ч бодож чадахгүй бол тэрийг дахиад цааш нь байх энэ гэдэг. Нэг тийм зарчимтай зөвхөн харин яаж хуваах вэ гэдэг нь жоохон сонирм бай. Доороосо 10 доороос зүүн дэш. А зүүн доороос 10 дэш явж байгаа юм тий. Тэгэхээр нэг юм юм. Уртууд нөгцсөн байгаа. Яг уу тэр дээгүүр явж явах нэг юм байсан. За дээгүүр явж байгаа гэдэг энэ үр ингээд чинь ч уулна. Ураг харцсан 2 гэдэг ийм хэмжээтэй юм. За ийм бодлого байгаа. Энийхээ бид нар бодхоор нэг тийм болчиход байгаа. Эйгүү бид нар нөгөө нэг сонголтгүй уулзрууд байна гэдэг хэлсэн тийм энийг нөгөө нэг сонголтгүй уулзрууд байсан. Энийг нөгөө нэг сонголтгүй уулзрууд байсан. Тэгэхээр яг нь захаараа бид нар болж игэл тийм захаараа жижигхэн бодлогонууд үүсгэж жагаад тэгээд ийшээ явчих чи гэдэг юм аа тийм. Тэгэхээр одоо нэг ийм л юм хацаа дундуур нь зурдаг юм байдаг л юм чинь аа гэж жагаад энэ дотор чинь сигналтад зурчдаг юм байдаг юм байна тийм. Ачим. Уур газар юм. Муур бортрос гэнэ. Гэт байхгүй юм. Оо, нэш юм. За, оо энэ шүү дээ. Яа, энэ. Юу гэнэ зурч. За. А, энэ нэстэ манай сигнал болсон шээ. За, за. Тэгэхээр яг уу энэ сигнал чинь одоо копидж болохгүй л юм. Ой, гарч дүм шүү дээ. Копидод стайлын аваад энэ дээр ингэж авчлах уу? Оо бол тийм шүү дээ. Заамар уулаа. Энд дээр нэг сигнал байна. Тэр дээр нэг сигнал байна. Оо ямар уулаа юм. За за энэ ч болох юм болоо. Оо алгуулчихсан шүү нөхөө. Энэ сигналтайгаа копидж авчаад тэгээд стайлын уулгаж ингэж ингэж юм байл та. Үй алгуулчихсан. Бас том юм байна. Копидж авах ингэж чад. Дөрөв хувирч байгаа да. А за ингэж явах юм байна. Одоо ингэ гэдэг юм байна. Копид авчаад копид дугуйтаа буцаагаад энэ багш шиг юм дээр дарж чаад. Аа, стенси.
Зүү. Би тоо. Шахан сигнал л энэ дээр дэмнэ штэ. Аа, стенди. За энийхээ одоо бол нь юу болгоч? Дөрвөлжингийн ус тавьчи. Үши. Оо, ингээд дөрвөлжин орох байж тем шиг штэ. Дөрвөлжин бод харах болчихлоо. А болсон ч юм уу? Аа, мэдгүй. За за, ингээд л явуул. Ингээд манай бодлого бол энэ зурагтчихэл байгаа юм л да. Тэгэхээр инги одоо энэ дээр нөгөө тоомоо бол байхгүй юм л да. Бид нар нөгөө хоёр хэмжээс тусгасан дээр тоо бичээдсэн. Яг үндэ болвол яг уу тоо алга. Гэтэл яг уу ингэж үзье. Манай бодлого юм тэгш өнцөгт биш. Гур ийм байсан бол яг уу гэж. Оо тэгш өнцөгт биш гинэ. Тэгш өнцөгт нь тэгш өнцөгт. Гэтэл энэ хэтэрхий том бодлого байна гэж үзээд байгаа шүү. Аа энэ бүр яг юм тий. Зөвхөн ингэч одоо юу гэдэг энэ хоёрыг аваад копи дот амар копи дот энэ дээр тавьчих болох уу? Аа хамт бод юм шиг. Ийм бодлого ба шиг өөрөөр хэлбэл нэг багамтай. Нэг багамтай хоёр мөртэй. Өөрөөр хоёр хэмжээстэй хоёрыг ирсэн 3 байсан болиулаад зүгээр юм юу болчихлоо да. Нэг хэмжээстэй тий. Зүгээр л нэг баган л байдаг. Тэгээ манай нөхрийн гэрний энэ болонд байдаг. Аа юу нэнд байдаг? Метро нэнд байдлынхаа болонд байдаг. Тэгэхээр яг уу одоо дигналтж яваад дээшээ яваад метрон дээр очиход эсвэл дээшээ явж хагаад дигналтаас очиж энэ баг ялгаагүй юм тий. Тэгэл эдгээр бол арай амархан болчихж байгаа ч нөгөө юу вэ? Бодлого нөгөө хоёр хэмжээстэй биш баг ганц хэмжээстэй болчихж байгаа. Тэгэхээр ийм тохиолдолд яг уу ямар юу энэ гадлын зураас нь зурагдахгүй тий. Ийм тохиолдолд шууд харж байгаа л үг хин аштай. Нэг дигнал яваад нэг босоо явах юм байна. Нөгөө 183 гэж байгаа үү, тийм. 142 ч үлээ, тийм. Нэг тоо байна шүү дээ. А 141.4, тийм. 141.4 нэг ороод тэгэл 100 ороод 241 гэж гарах юм байна гэдэг. Одоо энэ булан дээр очиход 241 гэж гарах юм байна. Гэр нь арай амархан олчиход байгаа ч. Тэгэхээр яг амархан гэдэг нь нөгөө бид нар бодлого жижигхэн болох чухал арай амархан болчих юм аа гэсэн. За, тэгээ бүр ингэч юм. Бүр хамгийн төгс төгсөрч байгаа хэлбэр нь энэ. Жижигхэн төгсөж байгаа бодлого бүр жижигхэн болгож байгаа нь энэ. Энд чинь дээшээ бас нэг хоёр урттай байгаа гэсэн шүү дээ. Тэгэхээр яшиг яшиг. Ерөөсөө л энэ манай нөхрийн гэрний энд байдаг гэсэн тий. Энэ буландаа байдаг. Тэгээ хамгийн ихний нүдийг л авчи. Одоо энэ нүдийг л авчи. Энэ блокийг л авчи. Манай бодлого нэгийг харьцах нь нэг байсан бол юу нь ямар байл гэж байгаа гэсэн. Гэсэн бол мөн амархан бодлоготой доо гэсэн байлаа. Тэгэхээр ингэчих юм бол энэ манай нөхрийн гэр нөө энэ булан дээр очиход нөгөө 141.4 л явж шít тий. А юугаар явахаар хөндлөн яваад дээш явахаар чи 200 болчихно тий. Яг энэ Excel дээр болохоор юм шинэ шами харагдаад байна. Уул квадрат гэж бодчих юм. Энд ч одоо квадрат гэж болох уу? Онг чи. Аа, ийм квадрат маягийн шүү. Тэгээ яг аа, яг нэгийг харьцуулах гэсэн бодлого байсан бол одоо бидний зэр мөр багнаач хийчихье те. Тэгээ ийм яг голоор аазуулах дигналтай. Аазуулах ч юм уу. Үгүй ээ. Тэгээ ийм бодлого өгсөн бол энэ ч одоо нэгдүгээр ангийн хүмүүсийн бодлого болно шүү дээ те. Ингээд ихэн энд амьдардаг, энэ дээр ажиллан байдаг, метрон байдаг. Тэгэхээр те нэгдүгээр ангич арай биш юм уу? Язгуур үзсэн 3 дугаар анги гэж юм уу? 4 дугаар анги бодлоо. Гэхдээ яваад дэше очиж болно. Босоогоор яваад дэвтэгээр явчих болно. Хойлоо 200 урттай. Тэгээд эсвэл дигналдж очиж болно. Тэр нь 141 урттай. Тэгэхээр энэ 3 замын аль нь хамгийн богино байх вэ гэдэг бодлого болчих жоох байхгүй юу? Тэгэхээр энэ чинь яач нэгтэй. 200, 200, 141.4 гэсэн 3 тооны хамгийн багын олох л яг л болчих жоох юм. Тэгээд тэгэл одоо иймэрхүү байдлаар явчих гэдэг юм таа. Тэгсэн чинь энэ дэр нэг юм нь жоохон онцгой юм нь юу яагаад байна? Фильтэрч одоо энэ булан дээр нэг бич болдгоо. За энэ булан гэдэг л ойлгочих ёо. Энэ булан дээр байгаа таа бол энэ одоо юу гэдэг юм энэ дигналын дээтл дээр ирж байгаа хамгийн богино замын урт гэд. Жи. Болохоо гадаа. Болно шүү дээ. За за тхиим болвол нэг юм дөнгөт манай нөгөө босоо бодлогон дээр энэ дээр 141.4 нь хүрээд ирнэ. Одоо энэ дээр ирэхэд 141.4. Энэ дээр гэдэг маань аачт ямар ч юм бтэ. За манай Excel хүртэл мяра явчих уу. Энэ дээр ирэхэд 141.4 байна.
А тэгвэл энэ дээдлийн болонд ирэхэд хэд байх юм бэ гэдэг. Оо, ингээ. Энэ дээр 100 гэж тавьчи. Энэ дээр бас 100 гэж тавьчи. За, тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр диагоналтад явбал энэ дээр 141.4 болно. Энэ болон дээр ирэхэд. А энэ дээдлийн болон дээр ирэхэд 100 болно. Дээшээ нэг 100 явсан юм чинь. А хажуу тийшээ нэг явахад энэ дээр 100 болно. Хажуу тийшээ ганцхан 100 явж байгаа юм чинь. Гэт иймэрхүү юмнууд болох нь. Одоо энэ төр чи богино замууд гэсэн үг шүү дээ. Ер нь бол яг энэ хүртэл ямар уртаа байх вэ? Хамгийн богино зам нь хэд байх вэ? 100 болчихно. Энэ дээр хэд байх вэ? 141.4 болчихно. Энэ болон дээр ирэхэд хэд байх вэ гэхээр хамгийн богино 100 болчихно. Яа хамгийн богино гэж л нэрлээд байгаа болохоос биш. Ер нь бол ганцхан боломж байна шээ. Энэ лүү ирэхэд ганцхан хэвтэйгэл яваад ирэх боломж шүү. Тэгэхээр юм шүү. Тэгээд бид нэг ихэд энэ болонгийн огтлолын цэгүүдийн дээр ирэх хамгийн богино замуудыг ингээд баруун дээдлэлт нь ингээд тавиал явчих л да тий. Тэрийгээ сайн яаж явахгүй бол энэ зургийн програм биш болохоор яг тэр булнлууны ойртоос тавих жоох хэцүү байна. За ингээд явчих. Тэнгүүд одоо манай энэ 100 141 40 энэ дээр орж ирнэ гэсэн үг тий. 100 энэ дээр 100 хүчвэл оо дарагдчих тийм ээ. За яг. Ийм болчих жана л гэсэн үг. Нөгөө хоёр хэмжээст дээр ирэхээр а за энэ өөрөө гэж бас нэг байх тий. Энэ өөрөө гэдэг маань юу гэсэн үг? Энд юу гэдэг товчлох төхө энэ дээр 0 гэдэг товчлох. Яагаад тэгэхээр энэ болон гэрээсээ гэртээ хүрэхэд хамгийн богино зам хэд яхаа хэрэг гэрээсээ хөдлөхгүй байна шүү дээ. Ажилдаа очихгүй. Энд дээр ингээд 0. Ингээд ерөнхийдөө бид нарын 4 тоо тавьчна гэдэг чинь энэ тэгшинцгийн 4 болонд очих хамгийн богино замууд олчлаа гэсэн. Тэгэхээр тэрийгэ бид нар яг уу одоо нэг хэмжээстэй бол нэг цэгийг гэх юм уу да нэг блокыг бол ингээд бүгдийг тодорхойлчлаа. 4 болонд очих хамгийн богино замууд юм. Тэгэхээр одоо нөгөө арай жоохон томроод энэ ч одоо хамгийн жижигхэн бодлогын энэ ахна шүү дээ. Тэгвэл арай жоохон томроод тэгвэл бид нар болж өгвөл яачи? Энэ ч 0 байгаа тийм энэ ч 0. Тэгвэл энэ 4 тоо тавьчихсан бол нөгөө босоо багантай бодлогон дээр очиж байгаад энэ бодлого ч арай том бодлого шүү дээ. Яг л 2 блок хоц тогтсож байгаа. Дээрээс нь давхарлалцсан байна тийм. Тэгэхээр энэ дээдлийн блокийн за доотлын 2 болон нь бол тодорхойлцсон байна тийм. 100 энэ бол 100 энэ төрхөд 100 хамгийн богино зам 100 энэ төрхөд 141.4 гэдэг. Тэгвэл энэ дээдлийн 2-ыг тодорхойлё гэхээр яах вэ? Дээдлийн 2 болонгийн цэг. Дээдлийн болонг бол чинь энэ дээр бичнэ гэсэн үг. Тэгэхээр энэ дээр хэрвээ энэ хүртэл 100-аар яваад ирж байгаа юм бол 200 гэсэн үг. Тэгээ нөгөө сонголтгүй нөгөө захын энийг юмнууд сонголтгүй гэсэн шүү дээ. Хоёр салаалахгүй нэг салаална гэх. Тэгэхээр энэ захын нөхцөлүүдийг бол ер нь ингээд ерөөс энэ хичнээнч олон мөртөө байсан бүгдийн 100 гэж бичсэн ч арга болох юм байна гэсэн. А энэ хэвтэй ч гэсэн ялгаа үгүй. Одоо ийшээ дахиад нэг юм явах ёстой шүү дээ. Манай бодлохоор бол энэ дээр ч гэсэн 100 гэнэ ч худлаа чинь тийм. Нөгөө 100 дээрээ дахиад нэг 100 нэмээд 200 болох ч та тийм. Энэ хүртэл 100-аар яваад ирд юм хамгийн богиндоо. Тэгвэл энэ нэг босоо энэ нэг 100 мэтэн шүү дээ бас. Тэрийг нэмээд л энэ дээр ирнэ. Өөр боломж байхгүй. Энэ дээр ирэх ямарч боломж байхгүй. Өөр боломж байхгүй. Ганцхан боломж нь доороос л ирнэ. Гэтэл энэ хүртэл 100-аар явна гэсэн байгаа юм бол дахиад 100 нэмээд 200 гэдэг нь тавьчаа. Гэдэг маань юу гэсэн үг вэхээр нөгөө жижигхэн бодлогынхаа хариуг ашиглаад тэр дээр ганц нэг 100 нэмж хагаад ганц нэг тоо нэмж хагаад тий. Тэгээд дараагийн арай том бодлогынхаа хариунууд гаргаж ирээд юм гэсэн. Тэгэхээр одоо энэ дээр манай юу нь бол бодлого гэдэг маань яг энэ уул зур дээр байх тоонуудыг л бодлогын хариу гэдэг юм л да. Бодлогонд тавьдаг. Тэгэхээр энд төрөхөд 200 болно хамгийн богиндоо. Одоо энд хэдийг тавих вэ? Энэ маань нөгөө энэ тавих тоо бол энэ уул зур дээр ирэх нөгөө хамгийн богино зам ах хэвчээ шүү дээ. Тэгэхээр яг энэ уул зур дээр ирэх хамгийн богино замыг бүр заавал энэ доороос эхлээд ингээ бүх боломжийн замуудаар явж хагаад тэндээс хамгийн бага нь авах биш. Зүгээр яг нэг алхмын өмнө байгаа нөхцөлөөс. Тэгэхээр энэ уул зур дээр ирэхийн тулд нэг бол энэ дигналаар эндээс ирсэн байж таараа. Нэг бол доороос дээшээ явж ирсэн байж таарна. Эсвэл энэ булангаас ийшээ явж ирсэн байж таар. Тэгэхээр тэр гурван нөгөө булганд руугаа очиж хагаад ой миний нөгөө алга боллаа. Энэ гурван булан дээр очихгүйгт нүүрл бодогдсон байхгүй. Жишээ нь энэ булан дээр 200-аар ирнэ гэж байна. Тэгвэл тэрэн дээр энэ хэвтэйгийн зург нэмэл энэ дээр 300 эндээс хэрвээ ирэх хэвтэйгээр ирвэл 300 болно. А энэ булан руу дигналдж ирнэ гэвэл энэ дигналдад ирэх энэ булан дээр бол 100 байсан. Тэрэн дээр дигналдж ирэх нөгөө нэг 141.4 нэмчин тий. Тэгэхээр 241.4 болох юм. За тэгэхээр юу ч гэсэн энэ дээр тоо тавихын тулд гурван тоо тооцоолж олоод гурван янзын нэг нэг замуудаа
тоосолж олсноо. Тэгээд хамгийн багаанд тавьчихсан гэсэн. Тэгэхээр эндээс ирэхээр 300 болсон. Тэгэхээр Дегналдад ирэхээр 241.4 болсон. Тэгэхээр Дегнал нь ер нь гайгүй гарах юм шиг байна. А доороос ирэхэд бас нэг 241.4 гарах юм байна. Яг л энэ доотлын уулзвар дээр ирэхэд 141.4 болно гэсэн байгаа. Өмнө нь бодсон байгаа. Тэгэхээр тэрэн дээрээ дээшээ ихц дээшээ явах 100-аа нэмээд бас 241.4. Тэгэхээр тэр хоёр ширхэг 241.4-ийн аль нэг нь л болох юм байна. Ганц Дегнал болсон. Ганц Дегнал болсон тийм. Амгийн гоо. Иймхүү байдлаар нөгөө нэг уулзруудынхаа тоонуудыг бичээд яваад байгаа юм. Бидний хэзээ нэгэн цагт нөгөө юу нэг хурчнаа л гэсэн үг. Одоо эн чинь энэ нэг махан тоонууд чи юу гэсэн үг вэхээр эдгэрийн л болонгийн тоонууд шүү дээ. Тэ энэ нэг юм хоёр өндөртэй блокийн үлээ хоёр өндөртэй. Энийн хоёрыг гэсэн үг. Энийн хоёрын 8 болонг бодчлаа гэсэн. 8 шв юм да тий. 1 2 3 4 болон дээр нь дахиад нэг 2 болон юм бичээ. 6 болонгийн тоонууд гэдэг ингэ. Энэ танаа. Тэгэхээр яг энэ нэг тийм хүснэгт үсээд байгаа юм жишээ гэж байна. Гэхдээ хүснэгтний энэ хүснэгийнхаа нүдэн дээр үсээгүй нөгөө булангууд дээр нь үсээд байгаа шүү. Тэгэхээр манай энэ нэг нөхөрчөн 3-ыг 2-ыг харьцан 3 хэмжээтэй юм дөрвөлжин дөрвөлжингүүд байгаа штэ. А булангуудыг авах юм бол 3-ыг харьцан 4 байгаа тий. Одоо эн чинь юу гэсэн үг вэ? Уул зурууд учраас арай ол нэгээр олмор байгаа даа штэ. Нөгөө нэг яд үзтер бид чинь нөгөө 5-3-тай хүмүүс бол 5-3-тай гэсэн нөгөө 3-ных нь шалаанууд 4 байгаа гэдэг чинь тийм ээ тэр шиг нэгээр илүү өгсөн энэ баг 3-ны нөгөө 6 юм уу тийм ээ тэгэхээр ингээл яваад байхад манай нөгөө нөхдүүд гарнаа л гэж ойлгох юм за одоо яах вэ хоёр дахь юугаар орох чи хоёр дахь багнаа оруулаад ирээ өөрөөр хэлбэл бид нар сая эхний багны энэ хоёр блокийн юмнуудыг олчлоо одоо хоёр дахь багнаа ороод ирнэ гэхээр энэ болонд бид нар тооцоолж энэ энэ төрхийг тооцоолж энэ төрхүүдийг тооцоолж одоо яг хуу дахиад нэг баг нь орж ирлээ гэхэд 1 2 3 уулзвар орж ирэх юм байна. За тэр 3 уулзвар дээр байх тоонууд бол энд бичигдэнэ гэсэн үг. За энэ хэвтэйгээр энд бичигдэх юм бол энэ бичигдэх тоол яг энэ уулзвар хүрэх хамгийн богино замыг олох хэрэгтэй тийм. Гэхдээ энэ уулзвар хүрэхийн тулд ганц боломж нь эндээс л хэвтэйгээр хүрч ирнэ. Гэхдээ энэ уулзвар дээр бол ирэхэд 100 байна гэж болсон байна. Хамгийн богино зам шүү дээ тий 100. Тэгэхээр энэ дээр энэ хэвтэгээр явах нэг 100-аа нэмэл энэ дээр бол 200. Тэгэхээр ерөнхийдөө энэ хүснэгтийн хувьд бол бараг 100 төвт нь гарчлаа тий. Юу гэхээр хичнээн хэмжээтэй бай. Нөгөө нэг 1000 ч хамаагүй бид нэг ихний баг нь ихний мөрийг энэ шиг ингээд 100 100-аар нэмгэтүүлээ л явчихна гэсэн үг. Одоо манай жишээнээс чинь том тооч байсан хамаагүй. Тий. Юунууд энэ зүй тогтлон бол гарахцсан ингээд явчихна гэсэн үг. А энэ нөгөө нэг одоо бидний гадаад ертөнцтэй хилэлж байгаа гэх юм уу тий. Нөгөө нэг сонголт нь байхгүй тийм уулзрууд юм. Ингээ гараад чинь. А тэгэнгүүт одоо нэг хоёр тал нь дүрчлээ шүү дээ. Тэгээ манай хүснэгт одоо ийм хүснэгт байгуулж байгаа гэхэд доотлын мөр, эхний мөр бол тэр чигээрээ дүрчлээ. Эхний баг нь тэр чигээрээ дэше ингээ яваад дүрчин. Тэгвэл одоо голын энэ хоосон цаг яаж бүгдэх вэ гэхээр одоо жишээ нь энэ 141.4-ыг яаж гарах вэ гэхээр оноор булнга гэдэг одоо яах хэрэгтэй те. Энд ирэх хамгийн богино замыг яаж олох вэ гэхээр эн чинь яг нэг бол ингээд дигналтад энэ дээр ирж болно. Энд тийм дигнал байгаа юм байна. Эсвэл энэ доороосоо ирж болно. Эсвэл энэ цэгээс ирж болно гэдэг 3 тооны минимум нь авалт тавиад байна гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө бол төснөрт байгуулах арга бол яг ихний мөр ийг бол ингээд 100 100-аар нэмээд явуулчихна. Багнагчсан ингээд 100 100-аар тавиад байгуулчихна. Дараа нь голын энэ сайхан нүднүүдийн хувьд бол нэг бол тийм доороо дигналтаа бол тийм дигналтаж ирэх эсвэл эндээс ирэх эндээс ирэх гэдэг энэ уулзрын тооштой. Тэр 3 тоо, тэр 3 замыг тооцоолж болоод хамгийн багаа тавьчихна. Тооцоолно гэдэг нь яа гэсэн үг? Тэр өмнөх алхмын нөгөө нөхрийн олцсон байгаа юм байна тий. Энд дээрээ дигналын уртыг нэмж болно эсвэл энэ дээр ихийг олцсон байгаа энэ тоон дээрээ 100 нэмж болно тий. Эсвэл энэ тоон дээрээ ингэж явах 100 нэмж болно. Тэгэхээр ерөнхийдөө бид нар энэ уулзвар гэдгээ баг орчлоо ч гэсэн төр зур мартчлаа гэхэд ерөнхийдөө энэ тоог олохын тулд яг нэ энэ дээрээ 100 нэмээд нэг тоо гарч ирнэ. Энэ дээрээ 100 нэмээд бас нэг тоо гарч ирнэ. Нэ баг адилхан юм даа. Тэ адилхан цаашаа яваад адилхан өөр гарч магадгүй. Энэ одоохондоо адилхан гарна. Энэ хоёр тоо дээр нэмээд 3 дахь тоо нь байна гэвэл хэрвээ энэ дээр дигналтай байвал яг нөгөө энэ зүүн доод талын энэ нөгөө тоон дээр э нөгөө 141.4 нэмээд тэр 3 тооны аль багыг наваад энэ дээрээ тавиад байх гэсэн. Тэгэхээр яг ийм аргаар ингэж яваад ажиллах. Ийшээ энэ нүднүүдийг бүглэж болох юм шүү дээ. Одоо жишээ нь энэ нүдийг бүглэхийн тулд 200 дээр
100-г нэмээд 300 болчихно тий. Эсвэл 141.4 дээр 100-г нэмээд 241.4 болчихно. За. Энд доотлох бүр бүр өнгөрлөө тий. Энд чинь амар их тоолчлаа. Энэ байж магадгүй, энэ хажуулаас ирсэн байж магадгүй. Ирж магадгүй хамгийн богино зам нь. Эсвэл эндээс энэ 100 дээр нөгөө 141.4-ийг нэмж болно л доо. Гэхдээ энд юу наалга? Яг бидний хуучин уулзвар муулзвар гэдэг рүү орвол энэ уулзвар руу ирэхийн тулд тий эндээс ийшээ дигналаар ирж болно гэдгээ замыг тооцоолох гэтэл нөгөө энд дигнал угаасаа зураагүй юм байна шүү дээ. Тэгэхээр энэ дигнал ирэхгүй гэсэн. Тэгэхээр зүгээр дигналгүй нүднүүдийн хувьд бол бүр амархан. Хажуу талаараа 100 нэмээд доод талаараа 100 нэмч нэг үзээтэй. Тэр хоёр тооны хамгийн бага наалт тавьд энэ. Тэгэхээр энэ дэр 241.4 гарах нь тодорхой. За гэхдээ манах чинь юу шүү дээ. Ингээд аймаг үрт явахгүй. Яг энэ жишээн дээр бол ийм л хүснэгт байгаа шүү дээ. Тэгэхээр энэ талын булангуудын тоо бол энэгээр гарна гэхээр ерөнхийдөө энэ хүртэл өглөх юм байна. Ингээд энийг сайхан зөрүүлчин болгочих. Дигналтай нөхдөд зөрүүлчин болдгоо юм байна. Аа. Ич юм хачи юм. Бүгдийн ингээд чи юм их та. Ингээд оо ингээд чи юм ээ. Ингээд. Тэгээд энийгээ давхар дарж болт юм шиг. Аа за. Юу син гэж юм? Өнгөрсөн ам гэж тий. Одоо энэний дигналыг зурхын тулд хаш орчлаа. Энэ оржгаад энэ яагаад ордгүй? Ингээд дарахаар орд юм аа. Энэ оржгаад энийг ингээд зурчих юм шүү дээ. Эксел сурч тий. За, ингээд дэдлийнхээ копи доо зурчих. Тэгэл яах нь? Одоо энэ дээр ч гэсэн ялгаагүй. 241.4 дээр ингээд хажуу тал шиг ирсэн гэх юм бол 100 нэмээ 341.4 тий. Эсвэл энэ доороос ирэхэд 400 гарч байна. Тэгэхээр 341.4. Одоохондоо ганцхан дигналтай яваад байгаа учраас ингэ яваад байна. Тэгээд дуусан. Аа тэгэхээр энэ мөрийг болчлоо гэсэн үг. Тэгэхээр бид нар ер нь бол эхний мөрөө дүүргээд нөгөө нэг гоё аргаараа 100 нэмээд эхний багнаа дүүргэж хайчаад дээр нь ёо голоосоо эхлээд нөгөө мөрөө ингээд мөр болгоноо ингээд дуусгаад явж болох юм. Ингэж дуусгаад дараа нь энийх бид нар гар руу тооцоолоод олцсон тийм энэ мөрийг дуусгах юм бол одоо энэ нөхөр дээр жишээ нь юу гэж бочих вэ гэхээр энэ нүдэн дээр чинь энэ уулзвард ирэх хамгийн богино замыг олж тавих гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ уулзвар руу бас юу гэмээ дигналгүй мэн энэ доод талтаа дигналгүй мэн зүүн доод талтаа. Тэгэхээр зүгээр 240 онч ойл ажиллах юм шүү дээ. 241.4 доороо ч 241.4 тийм тэр хоёрын дээр 100 нэмээд тавьчих. Тэгэхээр 341.4 аа амар график програмт гэсэн үг. Яг энэ уулзвар дээр нэг тоног зөвчих байл та. За. Тэгээд одоо энэ хөш нөгөө нэг гой хариуманд гарах нь уу? А, дигнал чинь арай доорох хэвчтэй тий. О тийм бий, энэ биш юм байна. Хөш. А. Энэ чинь биш юм байна. Тэгээ нэрээ хоёр хэм өртөн штэ. Ингэж жаад энэ дигнал нь аваач. Тэгээд эн чинь энээр энэ доорох юм байна тий. А, за за. Тэгвэл одоо нөгөө нөхөрч гарах нь л тий. Одоо хамгийн сүүлийн нөгөө булангийн одоо ерөнхийдөө манай хүснэгтийн одоо ерөөсөө ерөнхий хариу нь эндээ гарах хэрэгтэй. Тэгээ энэ чинь ямар тоо тавьдаг вэ гэхээр энэ буланд энэ уулзвар дээр хүрэхэд хамгийн богино зам нь хэд байх вэ гэдэг тоол гарч ирж байна хэвээр байна. Тийм хэвээр. Тэгэхээр яг хуу энэ булангийн хувьд бол харахад харин хажуунаас ирж болно, доороос ирж болно гэж зэн харагдаж байна. Дээр нь энэ эндээс бас ирж болох юм байна тийм. Тэгэхээр энэ булангийн тоо гэдэг чинь энэ булан дээр ирэх хамгийн богино замын уртууд энэ байна. Нөгөө дээдлэл доод тал хоёр бол ажиллах юм байна тийм. Тэгэхээр нэг бол 441.4 гэдэг тоо байна. Эсвэл энэ дээр нөгөө 141. хэдэн нэмэхээр чинь 382.8, 383 гэдэг тоо байна тийм. Тэгэхээр 400-д таагаа мэдээж авахгүй энэ доотлоос ч ирэхгүй хажуудлаас ч ирэхгүй байна тийм. Ирэхэд бол амар үдтэй юм байна. Тэгэхээр жинхэнэ зам бол тийм нөгөө нэг 383 болов тийм. 82.8 гэдэг юм байна. Юу жах юм байна гэвэл тэгэл энэ хүснэгтийн хаал хамгийн баруун дээдлийнхээ тоог нь хэлчихнэ гэсэн. За, нэг иймэрхүү жоохон нэг юг бодвол те нэг бүх боломж замыг болж болоод ачлах хэрэгтэй. Жоон дөрвөхтэй. Гэхдээ нөгөө ажиллах хурд нь их байх хэрэгтэй. Ер нь их хурдтай ажиллах хэрэгтэй манай энэ хэлгээд. Ягаад гэхээр түрүүчих шиг бүх замаар яваагүй. Бид нар юу хийсэн бэ гэхээр за яг нөгөө нэг хоёрыг харьцах нь 3 хэсэгт байж нэг л бид нар 3-ыг харьцах 4 гэдэг нэг химжээсийн нэг нэгээр нэмэгдүүлсэн байна тийм 3 ярьцах 4 үснэгт болсон. А 3 ярьцах 4 үснэгт гэдэг чинь
нэг тийм тоотой. Тэгээд 3 өсөлт 4 өсөлтийг бид нэр дүүргэсэн. Дүүргэхдээ бараг л нүд болгоны л ингээд бодоод явчихсан. Нүд болгоныг бодохдоо нүд болгоны доод талын нүд, дээд зүүн талын нүд, за хаяа нэг зүүн доод талын нүд гэхэд 3 тооноодынх нь юм дээр юм хүм нэмж байгаа л харьцуулаад явчихсан. Тэгэхээр яг нэг нүдийг бодоход энэ өөр нь 3 нүдэн дээр байгаа тоонуудыг авч үзээд гэдэг чинь яг 3 нийлбэр болно гэсэн үг тийм. Тэгэхээр хоорондоо харьцуулж байгаа. Тэгэхээр энэ чинь 3 тооны минимумыг олно гэдэг чинь одоо гайгүй бодлого шүү дээ тийм. 3 тооны минимумыг олохын тулд 2 удаа л if бичнэ үстэй. Одоо дээд нь 3 ч үү тийм. 3 яг 3 гэж зах бааста. 3 нэг нүдний тоо олоход 3 тийм үл хийнэ гэд бодчих. Тэгвэл манай нүд чинь энэ хүснэгт чинь тэр чигээрээ энийг энэ дээр нэмэх нэгийг үрчих нэм дээр нэмэх нэг гэсэн хэмжээтэй хүснэгт байна. Тэгэхээр яах нь бид нар нийт хийх үйлдлийн тоо бол энэ дээр энэ дээр нэмэх нэгийг эм дээр нэмэх нэгээр үржүүлээд тийм тооны нүдийг 3-аар үржүүлэх гэсэн юм шиг. Тэгэхээр 3 гэдэг чинь ерөнхийдөө нөгөө юм тооцогдохгүй шүү дээ. Асимптот гүнзгий энэ төр авахд бол хогтмол энэ төр үржүүлэх нь аваа чинь тэгээд энэ дээр нэмэх нэгийг үрчих нэм дээр нэмэх нэгийг бол хаалтын задлангууд n-ийг үрчих нэм гэдэг нөхөрлөл гарч ирэн тий. Тэрнээс зүгээр n 3n зүгээр 3m-ийг бол хайчих нь штэ. Тэгэхээр n-ийг үрчих нэм гэдэг ийм зүйлгээр болж юм шиг. Ийм хүснэгтэл байгуулна. n-ийг харьцах нь баг m хэмжээтэй. Шахуу хүснэгт байгуулна. Яг нарийн хэмжээ нь бол n дээр нэмэх нэгийг үрчих нэм дээр нэмэх нэг л тий. Ийм хэмжээтэй хүснэгтийг нь л нүд болгоныг нь л тогтмол тооны үрдлэр байгуулна. Тэгэхээр үнэлгээ нь ийм болчихно. А гэтэл ууч манай n юм уучин дээр нийлбэр нь гарч байгаа хоёрын зэрэг дээр гарч экспоненциал логарифм өсөн штэ. Ийм учраас шин. Тэр тэгэл ёо. Ийм аргаар бодвол амар юу болно аа гэсэн. Урдан болно аа гэсэн. Одоо тэгэл яг бид нар шийдэр чим бичээд үзье. 10 минут 20 гэдэг юм уу. Дээр нь энэ нэг юм юу байна. Аа нөгөө динамик гэдэг нь хаана гарчих вэ гэхээр энэ хүснэгтийн нөгөө нүд болгоно нэг бодлого. Тэгээ хамгийн том бодлого нь энэ байна. Нөгөө хоёрыг харьцах нь 3 харин энэ байна. Хамгийн жижигхэн бодлого нь энэ байна. Энэ бүр зүгээр нэг ярьцсан нэг юм уурыг 0-ыг ярьцсан 0 юм уу те гэрээсээ гарахгүй бодлого. Тэгээд жоохон томруулаад ийшээ томрохд айгүй гоё хур. Айгүй ойлгомжтой байлаа те. Тэгэхээр нэг хэмжээсээр ийшээ томруулаад эсвэл ийшээ томруулаад явхад мөрөөр юм уу багнаар явхад айгүй амархан бодогдчихлоо. Тэрэн дээр үндэслээд мөр багнаа хоёроо зурж хачаад ихний. Тэгээд энэ болон нүхтүүдийг юу голын нүхтүүдийг ингээд ийм дарааллаар ингээд бодчих. Ерөнхийдөө нүд болгоны хувьд зүүн тал нь доод тал нь тэгэхээр энэ диагоналаар явсан энэ гурав те зүүн доод тал хоёр нь бодогдсон байвал тэгээд тэр гурав ашиглаж байгаа л 100 г нэмэх үл 160 г зүүн нэмэх үгээд бодчихно штэ. Тэгэхээр иймэрхүү энэ нь болохоор нөө манай динамик хөвчлөлийн гэж нэрлэгдэх шалтгаан энэ нөө жижиг бодлогоо ихэж бодчоод тэгээд тэр жижиг бодлогын хариунууд дээр үндэслэж байгаа том бодлого. Тэгтээ түрүүний нөгөө шууд нэг сонгоод авсан бодлогон дээр болохоор ийм гарахгүй жоохон зовлонтой л байгаадсэн л да. Тэгээ хайцсан. Одоо нөгөө 2-3 янзаар юу гэвэл энэ нүдийг бодохын тулд нөгөө нэг энэ нүд гэхэд 3 энэ 3 нүд бодогдсон байх ёстой. Тэгээд энэ дээр бол гоё болоод байна л да. Тэгээд тэр нөгөө энэ 3 нүд нь аль хэдийн бодогдсон л байж таарат байна л да. А түрүүн шин бодлого дээр болохоор энэ нүдийг бодохын тулд ийм 2 нүдийг тоог ашиглана гэсэн чинь нөгөө 2 нүд нь бас бодогтоогүй байгаад байна. Тэгээд аль нэг юм чөлөө. Тэгэхээр ч айлын төрүүлж бодох вэ хаяахаа гээд тийм асуудал гараад яг хэвчээ тэрийг яаж игээд өөр аргаар шийдчих тэгэлтэй. За юу ч гэсэн бид нар нөгөө анх нэг динамик юу ч бас ингээд бичиж болно. Одоо тэгээд яг хуу энэ алгоритм болоод үнэлгээг нь хийчлээ. Одоо энэ хичээл чинь юу ч бас үнэлгээ шүү дээ. Шинжилгээ шүү дээ. Тэгээд яг хуу бүр энэ надад зөв юм яриад байна уу? Буруу юм бод яриад байна уу гэдгээ яхаа шалгахын тулд уулна гэж явуулах л ёстой л доо. Энэ дээр харин явуулна гэхээр нөгөө бодлого бичээд явуулна гэж таан дарддаг лээ. Одоод явуулъя гэдэг товч байх гэсэн ажиж байна. Submit гэдэг нэг товч байх хэвээр. Бодлого уншчихлаа. Аа, энэ submit solution гэдэг. Энд дээр нь дарж байгаад явуулах хэрэгтэй юм. Гэтэл энд нэг юм. За энэ дээр хэлээ сонгоод. За юу дэж чич тийм аа, тэ Java дээр өвчнө. Siege дээр юм. За за яг уу Python дээр би одоо хоёр юм систем аши яг юм сайн мэдгүй. Та нар яг уу хилээд үгээд ингээд Python дээр ч юм өвчих болно. Python-ийн 3.8 гэх зүйл юм шүү дээ. Оо угсаа ганцхан 3.8. C байна. C нь бол яг энэ юм байгаа. GCC, G++ гэдэг. Visual нь ч ямар ялгаатай юм. За, юу ч гэсэн хамгийн програмын үндэс бүгд үздсэн гэж бодож байв. Python-ийг ямар нэг хичээлээр одоо үздэггүй байгаа болохоор тийм зарим нэг мундгууд нь ойлгоод бичнэ ойлгохгүй юм. C дээр бичиж гэж програмын үндэс бүгд үздсэн байх гэх.
Тэгсэн чинь энд нэг юм юу бүртгүүлч байх хэрэгтэй байгаа даа тийм. Би энэ код оол юм. Миний код авах хэрэгтэй. За жараа. За за энийг энэ төр зогсоочтой. Одоо бодлоо бол одоо олцсон амар баталгаатай гэж үзчих. Одоо нэг кодо бичээд явуулах нэг шат байна тийм.